Монгол хүнд эрүүл хүнс газуурт компани төлөөлж байна. 8 настай балчраас 80 настай буурал гэж байдаг бол 4 настай нэрэг хүүхдээс дөлгөөхөн сайхан буурал багштай нэгэн гайхалтай амтлаг энэ бол Чото төмөр шиг мод яс хөнгөн цагаан сантехникийн хоолой зэрэг өвөрмөц хөгжмийн зэмсгийг амжилуулсан их шигдэн чимээ хамтлаг. Багштайгаа ажиллах нь уулын чиглэлээр явж дөөгчмийн багш болох үстэг. Би сүүлийн 30 жил одоо энэ юмдаа зориулж байна. Үүнийхээ төлөө их хичээж байна. Үүнийхээ эрэл хайгуулаа байнга хийгээд шин шин санаа аваад шинээр өшөө аль нэг яаж хийх, шинээр өшөө ямар гэсэн бүтээх үү хийх вэ гэж зорж байна. Бид нар тоглолтын бэлтгэлээ цаг зав аргаад өөрсдийн болцоогоор хийж байгаа. Тэгэхээр хийх бүртээ ер нь ингээд бид нэг сайн хичээнэ гэж 2-3 цаг өдрөө болон хийлгэж байна. Ер нь багштай маш их хайртай. Та бүхнийг дэмжиж, үзэж, сонсож ойлгоно гэдэгт итгэлтэй байна. Бид нэг чанаа. Игдүүтэй хөрхөн их шиглэнт чимээ хамтлага халуун дотноор өгтөн авцгаая.
Вау! Баяр үргэй, баяр үргэй, баяр үргэй! Манай шоуны хамгийн нэгдүүтэй оролцогч төр яг ингээ харахаар үрдэн жигэр шиг Candy Crush харагдаад нураагаад дураагаа явчих ерөөсөө. Нураагаад дураагаа явчих. Ага би сарын нэг дий, би сарын нэг дий. Ямар баяр дээ. Дархны Candy Crush. Вау, вау, вау. Үтсэж гараастай өгөрөө баяа. За. Бид баярлалаа тэгээд дагтаарай. За, энэ бол дархны хүсэл мөрөөдөл шүү. Та нар чи хідүүлээ хэлээ. Хитэ. Багштай хайртай мөө. За, багшд бүгдээрээ баяр хүргэе. Үгээрээ гоё та. Тэр нөгөө хүүгийн ингээ хөгж юм хайтай. Тэр бүр яг сэтгэл. Гоё шүү. Энэ 34 ингээ 35 удаа гэж багштайгаар нийлээд 2 ирэх юм байна шүү дээ. Ер нь тийм л юм байна. Аа зүг. За, ингээд буцаад эргээд одоо таны энэ олон шавнараач одоо бахархаж байна. Тэгэхээр одоо энэ хөдөлмөрийг үнэлээд одоо ганцхан юм асуучих. Та нар хөгжим тоглодог халбгаараа хоол өгдөг үү? Ингээд шүүгчтэй сэтгэлтэй танилцъя. Шүүгчд маань ямар сэтгэлтэй байна? Дэгийг эсвэл. Вау, нэрэл штэ. Энэ ийм тоглолтыг хараад сэтгэл нь хөдөлдөг юм бол одоо ямар хүн байх юм угаасаа. Тэгээ монголчуудын бүх хайрыг одоо татаж энэ моментиг болов штэ. Та нар чимлээ. Үнээр чимлээ. Телевизрээ үзэн суугаа хүн болох ямар их хайр нэрсэн ба та нарыг хараад дархны оختуд ямар ч царайлаг юм бүгдээрээ би багшиг бол үнэхээр одоо чин зүрхнээсээ хайрлж гин хүндэлж гин маш олон хоногийн одоо бас хотод ирээд ядчих тийм биз дээ хичнээн хонж байгаа үлээ та хэдмэн те тэгэхэд ингээд энэ олон хоног энэ олон хүүхдүүдийг ингэж тээж одоо нүдэнд нь галтай нүрэнд нь цогтой ийм сайхан байлгаж байгаа дээрэс нь урлагт дурлуулж чадчихаа гэдэг бол маш том маш том маш том хөрөнгө оруулалт. Би таныг үнэхээр үнэлж байна. Энэ шагналыг авчаасааш гэж бодож байна. Үнэн. Баярлалаа шингээ шүгс. Та нарыг өнөөдөр би хүлээж исэн юм шиг байна. Яг энэ цаг мөч болтлыг чинь би нэг догтлох юмсан. Би нэг их одоо намайг миний сэтгэлийг хөдлөсөн сайхан үзүүлбэр үзэх юмсан гэж тэсэн ядан хүлээгээд ээгигчдөр яриа сууж исэн. Та хэд манд гарч ирэл солонгийн 7 өнгөөр энэ олон их чахнарыгаа баярлуулж чадлаа. Үнэхээр гайхамшигтай. Бас нэг зүйлийг хэлмээр санагдчихэ. Тэр маань юу гэхээр одоо монголчууд бид ярьдаг штэ. Ажил хүний голдгүй маа. Одоо хүн ажлыг голж ерөөсө болохгүй. Ажил харин хүний голдог гэдэг. А яг та нарын нөхцөл дээр энэ үгийг бас дахин хэлмээр байна. Хөгжим та нарыг голно гэхээс та нар хөгжмийг голж болохгүй. Харин хөгжим та нарыг өнөөдөр голоогүй. Тэр энгийн мод чулуу тэр сантехникийн хоолойнууд өнөөдөр ямар гайхамшигтай дуур чинь та нар яасан сайхан мундаг амьлуулваа. Баяр үргэн хөгтүүд яа маш баяр үргэн. Чока шокч. Чокох нь хэлжсэн зэ та нарыг хамтара бол хамтлагаараа бол лаг шүү гэж хамтлаг гэдэг үг чинь бол хамтаараа лаг гэсэн үг гэдгийг хэлжсэн тийм ээ. За би өөрөө баскетар тоглодог. Миний одоо хөгжмийг цохур бас болгож одоо тоглосон. Айгуу гой дуугарч байна. Маш их хөдөлмөр гаргасан байна. Дээрээс нь бид нар өнөөдөр эсвэл сайндал бид нэр 10 эсвэл 6 авиаснуудыг харж ирсэн бол би бол 35 авиаснуудыг харж байна. А тэгээд та нар үнэхээр хамтаараа багшийнхаа дор сайн хөдөлмөрлсөн байна. Хувцс ч маш их таалагдлаа. Би та нарыг нэг нүггүй хэлэхэд хамгийн ихэлж та нар дандаа хүүхдийн ая тоглож ирсэн тийм ээ. Хүүхдийн ая тоглож. Та нар сая бол Монгол ардын ая бүр Бопори тэгээд дээрэс нь Жаламхар хөгжмийн зохиолуудыг бүгдэрэг гоё тоглосон. Маш сайн тоглосон. Тийм учраас бол та нар бол хамтлагаараа лаг шоу гэдгийг чөөхөн дахиад хэлье. Баярлалаа. Ахын бол сүүлүүд нэрийн нэлээ нервтэй байгаа байхгүй. Тэгсэн чинь та нарыг харсан чи бүр амар гоё болчлаа сэтгэл санаа нэхэхгүй тайвшраа. Оо яах вэ? Янз янз энэ бас бол нервтэй. Амдрал.
Айгүй гоё боллоо. Сэтгэл санаа маш сайхан боллоо. Маш гоё цоглог байна. Багшийг би угаасаа урд нь хэлжсэн ерхий боловсруулалтын сургуулийн одоо хөтөлбөрийг ийм амар мондөг өндөр төвшөнд авчихсан сэтгэлээсээ тий. Яа цаанаасаа ингэ хүн энэ хүнийг ингэч гээгүй энэ хүн өөрөө сэтгэлээрээ ингэж ажилласан байгаа. Яг кинон дээр л гардаг багш шиг л одоо санагддаг аахгүй байна. Кинон дээр л ийм хүн харж байсан бай. Нэг юм нэмэж хэлж болох уу? Нэг юм нэмэж хэлж. За багш яг юм яриул. За сайн байцгаана уу? Хүнд үзэгчтэй, ихэм шүгчтэй. Та бүхний гилэн томглох билмийн сарвал оюун төвш төгөлдөр авиас бүлгийн хүндэтгэн мэхийе. Миний хүмүүсүүдийг өнөөдөр энд милмийг нь баясуулж, авиасыг нь хөгжүүлж, урам хайрлаж, чадан ядан бүтээсэн хөг аялгын хөгжмийн зэвсгийг та бүхний сонирхтор гэж Монголын ард хэмнэлд дуулгаж, үзүүлж одоо сурсан, харуулсан, таниулсанд энэ Монгол төлөсийн нийт хөдөлгөөнд баярлаж байна. За баярлалаа. Чи сэтгэлээс яг татгалтай үг байлаа. Сэтгэлээ хаваадсан шүүгчдээ аа за чокаах хэрэгтэйс. Ганцхан юм хэлээд гээ. Нөгөө рок хөгжимч чинь ингээд бүр цэг дээрээ толонгоот галзуураад ингээд нөгөө гитараа ингээд хуглаа хийдэг шүү дээ. Энэ дотор ганцхан хүү байгаа байхгүй юу? Тэгээ ийм олон октоттой би нээрээ гэснэ ингээд хамгийн их шидэд ингээд хайчж байгаа. Тэгтэр энэ бол чиний одоо тоглолтын хамгийн дээцэг нь байсан баг гэж би бодлоо. Баярлалаа. Баярлалаа. Сэтгэлээ хаваадсан шүүгчдээ баярлалаа. Эх шиглэд чимээ хамтгийнхандаа баярлалаа. Баярлалаа амжилт хүсье. Баярлалаа. Гоё ээ. Чиний өмдний өнг, тэд дэмжигчээ суугаад ирсэн ээж аавныхын өнг бүгдээрээ гоё. Авиасдаг монголчуу шоуны талаар мэдээллийг аль бияс нэг суулжаас хүлээн авахыг хүсвэл дэлгэцийн дугаар гарч байгаа YouTube сувг болон Facebook-д нэгдэрэй. Түр хугацаанд завсарцгаая. Тэгээд хэдэн мөчид дараа эргэн уулзцгаая.